Хөөе, ороод. Яа, яа. Хэл орж ийн үгүй юу? Яа, man. Энийг Oh my god, Мока ингээ Анартай үнсэлцснээ дараа нь Чинзоо сонгочихж байгаа юм уу? Анар мэдсэн байхаа. Энийг Анар мэдсэн байхаа. Oh my god. Аа, нэгэн дээр нь устгаад нэгэнтэй нь үнсэлцэх юм байна шүү дээ. Окей. Окей. Намуухан эгч хэнийг үнсэх вэ? Let's see. Намуухан эгч хэнийг үнсэх вэ? Угаасаа Чинзоог тах та. Чинзоог л үнсэх бах та бараг. Чат. Намуухан эгчийн төлөө бүгдээрээ 10 секунд чимээгүй байцгаая. Чинзоо урдаас нь үнсэлцэхгүй байж штэ. Чинзоо зүгээр л байгаад байна. What the fuck? Oh my god. It's disgusting. No, I don't wanna watch this shit. Үгүй. It's sad. Одоо на усаа ахиад Чинзоо дээр хасга. Oh my god. Йоо, Чинзоо болиоч. Хөөрхийдөө намуухан эгч ямар аймар sad байсан юм бэ энэ дээр. Ah, I feel the pain. Oh no. Намооны одоо болио. Намуунаас тэгнэ яг. Болио Намооны. Ёо. Ёо. Үгүй Намууны хичээ. That's a fucking violation. Оо, энэ хин Дериконо юу? Who the fuck is he? Энэ хэн бэ? Энэ хэн бэ? Энэ хэн бэ? Энэ хэн бэ чат? Дариконо. Ахаал та мэдэр асах бах тэр. Йоо, Чинзоо болио болио. Үу ээ. Хөөй. Угаасаа аргагүй юм байна. Чинзоо яагаад хамгийн од нь тийм ээ энэ нэвтрүүлгийн дараа хамгийн од нь байсан бэ гэхээр бүх охидууд Чинзоогийн араас гүйж исэн байж тээ. Бүгдээрээ ичихгүй ирээд Чинзоогийн уруул дээр үнсэж штэ. Одоо ахаа хэдэн охин үнсэх бол мэдэхгүй. Fuck. Эмүкэ байна уу? Хм? Аа. Мм. Оо, дажгүй уруул. Why эдэр Батзүрэн дээр асгаад байгаа? Чат надад тайлбарлаад өг. Яагаад Батзүрэн дээр асгаад байгаа? Нэг тайлбарла да. Яагаад Батзүрэн дээр эдэр асгаад байгаа юм бэ? Эмүкэ чи үзээд байгаа юм уу? Үзэхгүй байгаа юм уу? Яагаад ингэ коммент бичихгүй байгаа юм бэ? Үу ээ, суураа. Суурь яаж ба. А зүгээр л дургүй мүү те? Өөр юм байхгүй мүү? Зүгээр л дургүй мүү? Окей. Ихэр сум тэнтэй үнсэлцэх нүү? Let's see. Яа, энэ нэг лам шиг л нэг хүн орж ирэх юм аа. Fuck. Үзмэр ч юм уу яг юу юм бэ? Бөө юм уу эсвэл Аа. Аа. Oh my God. Ихэр сууд Батзүрийг crush-лах for real. А, хичээл хийж байгаа юм. Okay. Йоо. Аа, хэл. Яа, суур шууд хэлээ өгч таартай. Яа яа. Ямар эвгүй юм бэ? Яг энэ хүнийг үнсэлцэх харах яагаад юм эвгүй байна. Аа. Ихэр сувд бол зүгээр нэвтрүүлгийн дараа зүгээр манай түрээ дээрээ манай хаалганы код 12 12 чигт зүгээр манайх ороод ир гэж штэ Батзүрийг. Бүгдэнд нь чихэнд нь юм сонсогдохгүй юм зүүцэн байгаа юм байна. Okay л гэж энэ манай юм. Okay. Яа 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 яа. Халуухан. Бөө баяр болж. Эхрээ таалагдсан байна. Аа, ингэж. Ее. Ээ, Анар хөөрхий зайлвал. Okay. Okay. Кико үгүй. Ингээ Батзүрийн дээр асгаад нөгөө нэг эмчтэй үнсэлцээд тэгснээ стил ардаас нь Батзүртэй үерхэд одоо хүртэл салаагүй явж байгаа. Би ойлгохгүй байна яг энийг. Суурь ч одоо бүр шүү те. Цэцэг юм уу аашийн хүн болгоо. Харин тийм суурь дээр хэдэн хүн асгаад байгаа юм бэ? Харин суурь яатсан юм бэ яг мэдж байгаа хүн байна уу? Яагаад хүмүүс дургүй болцсон юм бэ? Хүмүүс яагаад суурь дургүй байгаад байгаа юм? Tell me the reason. Яа, энэ mansion бүр аймар mansion байна. Fuck, юу гэсэн үг? Kiko, let's go. Чинзо дээр 3 уруул, окей. Яа, энэ болио. Энэ бол violation нэрээ. Энэ бол зүгээр тийм ээ, бүр зүгээр бүр доромжлол. Энэ бол доромжлол шүү. Одоо ингээд чат надаа энэ хараал хийсэн stream deck гээд миний авах гээд байгаа энэ юм байна шүү дээ. Энэ байсан бол би зүгээр нэг товчлуур дараал нэг альтруны гунигийн дуугаа оруулж ирлээ. Тийм учраас би stream deck авах гээд байгаа байхгүй юу? Stream deck гэдэг нь тийм зүйл байхгүй юу? Одоо би ингээд дуу хайгаал тавина гэж байхгүй шүү дээ. Help me! Ой, надад. Яа, Чинзоо энэ нэрээ. Яа, Кико шууд уруул орж. Кико гэхдээ яг эхнээсээ л Чинзоо байгаад байгаа юм шүү дээ. Айко. Йоо, Батсуур дээр дөрөв асгалт, Чинзоо дээр гурван үнсэлт. What the fuck? Батсуур яатсан юм бэ? Юу вэ? Ус нь бараг уугаад байна штэ. Суур жоохон шалиг байсан. Окей. Аа, энэ гоё хэсэг одоо эрэгтэйчүүд нь орж ирнэ. Let's go. MK come, MK come. Йоо, энэ хоёр яг би энийгээ Энэ хоёр шүү дээ. Ой, төөгөө, wow. Та. Амны үзлэг ороод нэг юм чи. Энд чи матчлсан хүмүүс байгаа юу? Юу гэсэн үг вэ гэхээр би бинийгаа мэдэхгүйгээр ингээ үнссэн хүмүүс байна уу? А энэ хоёр Кико, энэ хоёр сайн нэрээ таарчлаа ш тэ. Өөр байгаа юу? Байгаа. Okay, let's watch. Хэнийг үнсч вэ Батсуур? Хөө Батсуур шаа хэнийг үнсч вэ чат энэ хэн бэ? Надад хэлээд өгөөрэй. Энэ хэн бэ? Батсуур хэнийг үнсч вэ? Thank you, Oyuka. Thank you for the second tag, second donor. Аа, суур минь ардаа энэ чон бороноор ардаа яг тэгж байгаа байхгүй те. Моко. Моко, okay. Боломж олдохгүй лээ өөрхий. А Моког үнссэн юм байна штэ сая. Тэгээ Кико дээр ус асгарчиж байгаа юм байна. Okay. Ойлгосон, ойлгосон. Суур минь ардаа Challenge авна штэ. Би энийгээ үзчихэд авъя гэж хэлсэн штэ. энэ чон бороноор ардаа яг тэгж байгаа байхгүй те. Моко маань Өөр боломж олдохгүй лээ өөрхий. Энэ хэн дээр асгаад байгаа юм бэ бурхан боллоо. Ээ Кико. дээр. Кико. Кико дээр асгаж шүү. Йоо! Ихэр сувдуу. Кико. Тэр. Кико. Кико дээр асгаж шүү. Йоо, энэ ямар сонин үнсэлцээд байгаа юм бэ? Миний амьдралдаа харсан хамгийн тэнэг үнсэлцдэг одоо style гэх юм уу? Кико дээр асгаж шүү. Энэ яг бүр яг 30 нэмэх үнсэлцэл орж ирж байна. Ямар муухай fast юм бэ тэгээд. Make it fucking slower, man. Та хоёр ямар өрөөнд хоёулах байгаа юу? What the fuck? Бүр дайраад идлээ. Альтамны Болор Эрдэнэ challenge чи авъя. Би нөгөө нэг хунт нуур гэдэг дууг чинь дуулъя. Okay, энэний дараа. Challenge accepted. Аюка, thank you for the second donor. Манай бас байнгын donator-уудын нэг. Энэний дараа бүгдээрээ Болор Эрдэнэгийн challenge хийх нь байна чаа. Дуулах нь байна. Би л та нар ингэж үнсэлцэх дуртай юу? Ингэж аймар юм дайрсан ингэ идэхж байгаа юм шиг. What the fuck? Гэхдээ энэ бас гоё боломж байна те. Зөөр ингээд энэ шоунд орсноо ингээд таалагдж байгаа охиноо нөгөө охин хүсэж байгаа хүсэхгүй хамаагүй очоо шүү уруул дээр нь үнс гэдэг. W W Central TV. Оо е энэ залуучууд чинь тоохгүй гээд Моког маань бүр Бидний сэтгэл рүү ус цацсан, би чам руу ус цацсан. Бараг л. Хэн бэ? Чинзо хэнийг үнсээд вэ? Хэнийг үнсээд байна? Кикого. Okay. Чинзо аль тэр өөрөө Кикод үнсүүлэхгүй байсан биз дээ. Тэгсэн одоо. Thank you. Далай тусал амир дөг. Чи эдний бараг ихэнхийг нь явуулсан шүү дээ. Талын чи явуулсан. Thank you. Хэн дээр усасч юу? Дерико дээр, Дериконо дээр усасчлаа. А гэхдээ дээрээс нь Дериконо хэн ч үнссэнгүй. That's so sad. Дериконо Тами хоёрыг хэн ч үнссэнгүй. That's so sad. Дарикона Чинзог үнссэн чинь Чинзо Дарикона дээр ус асгачлаа. Тийм ээ? Тийм ээ. Тусыг усаар хариулж байна даа. Аа үнэн үнэн ямар аймар уруу хүүхдээ юм бэ Бата ахаа. А Наманыг бас хэн ч үнсээгүй те. А гэхдээ бүгдээрээ очиод Моког үнсээд ах юм. Эстер дээр ус асгачлаа. Okay. Ингээд чи хов зөөрэй гэдэг амаа. Ингээд чи бидний хооронд хов зөөд яваад байгаа юм шүү дээ. Гэхдээ Наманыг хэн ч үнссэнгүй ш. Тэгэхээр Наманы Дариконог шиж үнссэнгүй хчээ. Тийм ээ тий. Аа. За намайг үнссэнгүй Чинзо л гэж бодсон шүү.